Бизнес эрхлэгчид, үйлдвэрлэгчид үйл ажиллагаа явуулахад мэрэгжлийн хяналтын байгууллагаас ирэх дарамт чахалт их байдаг тухай байнга ярьдаг. Тэгвэл мэрэгжлийн хяналтын байгууллагын хяналтын чиглэл бүрээр бизнес эрхлэгчид, төрийн байгууллага, улсын байцаагчид мэрэгжлийн холбоодуудтай хамтран хяналтын хуудас боловсруулж дууссан байна. Нийт 174 чиглэл бүхий хяналтын хуудас бий болсноор мэрэгжлийн хяналтын байгууллага бизнес эрхлэгчдийн хоорондох үл ойлголцол үгүй болж нээлттэй ил тод хяналтын систем бий болж байгааг албаныхан онцолж байна. Энэ хяналтын хуудас гэдэг чинь бол бид нар хэдэн аж ахуйн нэг яаж очиж шалгах тавны жигтэй юм шиг. Байгууллага аж ахуйн нэгж энийг хэрэгжилж энэ хяналт шалгалтын үйлдвэрлүүлэх хэрэгжилж байгаа байгууллага аж ахуйн нэг гэж юу хэн шалгалт нэгдэлтэй их ойлгомжтой болчихж байгаа. Бид ийм хүрээнд ийм зүйл шаардлагыг стандарт хангах хэрэгтэй байна гэж. Хоёр дахь юм нь мэрэгжлийн хяналтын байцаагч маш тодорхой зүйлээр шалгалт хийнэ. Энэ хяналтын хуудсан дээр бичигдсэн хүрээнд шалгалтын ажил тодорхойлогдно. Өөр түүнээс бусдаар өөрийн хувийн үзмжээр ямар нэгэн шаардлага тавих, ямар нэгэн байдлаар хууль дүрм ярьж хариуцлага тооцох ийм нөхцөл бол боломж бол байхгүй болж байна. Тэгэхээр энэ хяналтын хуудас гэдэг бол өөрөө нэгдэлтэй бизнес эрхлэгчийг аливаа нэгэн субъектийн дарамтаас хамгаалах нөгөө талдаа ил тод нээлттэй хариуцлагатай энэ бизнес сэгэл төлөвшүүлж байгаа. Бизнесийн хяналтын одоо төрөөс янах бусад хяналтыг бид одоо хяналтаараа өөрснийх нь шүү, өөрснийх хэрэгжүүлэн шүү гэж ойлгож ингэж одоо ажиллах хэрэгтэй боллоо. Ийм хариуцлагыг бол одоо бид хүлээж авлаа. Төр бол эрсдлийнхаа тодорхой хэсгийг хувийн хэвшилд дотоод хяналтын тогтолцоогоор шилжүүлж өглөө гэж ингэж ойлгож байна. Тэгээ бид нар энэ олон мэрэгжлийн холбоодууд энийг зурцоогийн гол утга нь бол энэ 176 мэрэгжлийн салбарын үйл ажиллагааны эрсдлийг тогтоох хууцыг бүх аж ахуйн нэгжүүдтэй хүргье. Эрдүүдтэй ойлгуулъя, гишүүн байлгуудтай ойлгуулъя, ийм замаар энэ нэрсэл цөөлсөн хяналтын тогтлогийг амжилт дээр хэрэгжүүлье гэдэг энэ одоо үйл ажиллагааныхаа төлөө хамтарч ажиллахаар энэ санамж шиг зурж байгаад их баяртай байна. Өмнө нь бол одоо чиглэл чиглэлээр одоо нэг байцагч үдрлэмж зэрэг л одоо байцагч үдрлэмжээр ч юм хэн шалгалтаа хийдэг байсан бол одоо хууль сэл хяналтын чиг үүрэн тодорхой уснаар өөр ашигтай болж ийн гэж ойлгоно. Өнөөдрийн танилцуулж 174 төрлийн хяналтын утсыг мэрэгжлийн хяналтын байгууллага хяналт шалгалтын үйл ажиллагаанда нэвтрүүлснээр аж ахуйн нэгжүүд, бизнес эрхлэгчид өөрсдийн үйл ажиллагаа хянах, улсын байцаагчийн нөлөөлөлөөс ангид байх бүрэн боломж нэгдэж байгааг албаны их сурвалжууд онцлон хэлж байна. Тийм ч учраас өнөөдөр зарим аж ахуйн нэгж, бизнес эрхлэгчид ажил олгогч эдтийн холбоо зэрэг мэрэгжлийн байгууллагуудыг урьж шинээр нэвтрүүлж, хяналтын утсаа танилцуулж хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурсан юм а.